1925 оны 5 дугаар сарын 25. Монгол нутгийн номын цэнхэр тэнгэрт нисэх онгоцны дуу нүргэлж, эх нутгийн маань хөрсөн анх удаа онгоцны дуугүй газардлаа. Энэ баярт өдөр зөвлөлтийн зоригт шинхруулал баяр хүргэж, ерөнхий сайд агсан Цэрэндорж. Бид бол дэлхийн хүлээсэнд автсан газрын хүмүүс. Гэтэл одоо нисдэг боллоо. Та нөхдийн нээсэн энэ замаар цувран нисэх онгоцны цуваа миний нүдэнд харагдах шиг болж байна гэж зөгнөн хэлснээс хойш нэгэн жиран өнгөрчээ. Тийм ээ. Огторгуй тэнгэрт доройгүй шиг хүний хүсэлд хязгааргүй. Буянт нисэх онгоцны буудлын аяны их ажлын нэгэн шинэ өглөө эхэлж, эх орны маань 408 зохист нисэх нислэгийн өмнөх бэлтгэл ажил хэд явагдаж байна. Тэгээд ч нисгэгчид маань аяныхаа нислэгийн анхны ажил нисэх замынхаа цаг агаарын мэдээтэй танилцаж, нисэх шийдвэрээ боловсруулдаг. За, Улаанбаатараас мөрөнгийн чиглэлд нисэхэд өндрийн хавцын өмнө талд ниснэ. За, өндрийн салхи 270 280 60 км цагийн хурдтай. За, мөрөн булганы агаар 25-аас 10 малын дунд дээд малын өвтэй. Дээр хөгжим хөгжмийн үндсэн дээр Улаанбаатарын аэродромд буултын орлого үйлдэхэд шаардлагадах хөвд хүнцэг юм уу замын хурдны хэмжээ дараах томьёогоор боловсрох юм а. Хөвд хүнцгийг бодоход шаардлагадах салхины хажуугаас нөлөөлөх Аялал бүрийн өмнө хоёр дугаар нисгэгчид нисэх замын нарийн тооцоог штурманы хяналтын дор хийж, нислэгийн аюулгүй байдлыг хангах нэг чухал нөхцөл бүрдүүлж тэгснээрээ эх орныхоо тэнгэрт аяны их замаан эхлэж алдар цуут гавьяат үйлсээ бүтээлцэдэг юм. Хүндэт зорчигч үзэгчид та бүхэн Бүгд Найрамдах Монгол Ард Улсын Ардын их хурлын депутат нисэгч Цэрэндоржийн удирдсан багийн хамт олонтой Ан 24 онгоцоор эх орныхоо цэлмэг тэнгэрээр аялан Монголын нисэх байгууллагын ажил үйлстэй танилцах болно. Ардын хувьсгалын анхны өдрөөс Монгол Ардын хувьсгал намынхаа суут мэргэн удирдлага, ардын засгаас авч хэрэгжүүлсэн арга хэмжээ, авгай их зөвлөлтийн ард түмний сэтгэл харамгүй тусламжийн ачаар Монголын иргэний агаарын тээвэр өсөж хөгжин эх орныхоо социалист бүтээн байгуулалтанд чухал үүрэг гүйцэтгэж ирлээ. Одоо иргэний агаарын тээвэр нь улс эх орныхоо 18 аймаг 200 шахан сум сангийн аж ахуй бригад суурьт тогтмол нисэж өдөрт 2000 орчим зорчигчдод үйлчилж хот хоорондын тээврийн 70% гүйцэтгэдэг өргөн цар хүрээтэй тээвэр болж нам засаг ард түмнийхээ талархлыг хүлээж байдаг. Үрдэн хүрээгүй улсын оргил тэргүүн дээгүүр жилдээ хүршгүй газар өдөртөө очоод ирэхээр Монгол цагаан хүлэг минь дүлж явна хөө, өнгөн цагаан хүлгэм бариад дүлж явна би. Номнаас тавьсан сум шиг салхи исгэрүүлэн цолуулаад цэнхэр тэнгэрийн уужанд цэнгүн явах жаргалтай Монгол цагаан хүлэг минь дүлж явна хөө, өнгөн цагаан хүлгэм бариад. Бүгд Найрамдах Монгол Ард Улсын хөдөлмөрийн баатар төрийн шагналт Цогтгэрэл гуай ингэж ярьсан юм. Манай Монгол улс хамгийн хурдан морь гэж явсан. Тэр морь нь одоо 2-7 хоногт хамгийн түрүүнд давхисан хүн ирж амждаг байсан. Гэтэл техник нь одоо бол ингээ 2 цаг гаруй Улаанбаатараас 24 онгоц. 24 онгоц ирдэг. Морин хурдан унаагүй. Гаднаас сайн хүсэггүй байсан Монгол оронд нисэх хүчин хөгжсөн ардын хувьсгалын аж нам засгийн маань зөв мэргэн бодлого. Зөвлөлт нөхдийн маань интернационалч сэтгэл харамгүй тусламжийн үр шим мөн. Монголын нисэх хүчнийг үүсгэн байгуулах нарийн мэргэжлийн боловсон хүчнийг бэлтгэхэд зөвлөлтийн мэргэжилтэн Браславский, зөвлөлт холбоот улс Бүгд Найрамдах Монгол Ард Улсын баатар маршал Судец, нисгэгч Лапин, Майков нар онцгой гавьяа байгуулсан юм. Тэд нар энхийн цэлмэг тэнгэрт ч үхлийн аянга нүргэлсэн тулааны талбарт ч мөр зэрэгцэн энх цагт нэгэн бригадад, дайн тулалдаанд нэгэн экипажид хамт явсан ахан дүүс билээ. 1956 онд Дорнод, Ховд, Хөвсгөлийн чиглэлийн 7 аймагт Як 12, Ан 2. 1957 онд Зөвлөлт холбоот улсаас бэлэглэсэн анхны том онгоц Ил-14 онгоцоор шуудан тээврийн тогтмол нислэгийг эхэлснээрээ улс ардын аж ахуйн бие даасан чухал салбарын нэг нь болон хөгжиж ирсэн юм. Манай хамт олонны дундаас ажил үйлсээрээ шалгаран Бүгд Найрамдах Монгол Ард Улсын авиац нисгэгч техникч холбоочин цолыг Гунга, Дарвагор, Арднаа, Лхагвачив, Цэрэндорж, Шагдар, Сүрмаа хорлоо. Очирдорж, Чодин, Дамб нар хүртсэн юм. Тэгээд ч өнөөдөр ахмад үеийнхэн дайчин баатарлаг, хөдөлмөрч уламжлал, эх оронч интернационалч үзэл санаагаар манай залуу үе замнаж явлаа. Одоо манай агаарын тээврэнд тохилог сайхан буудал, онгоц буух хатуу хужилттай зурвас, радио холбооны тоног төхөөрөмжөөр хангагдаж, ном сонин, зурагт радио, халуун хоолоор зорчигчдод үйлчлэх сайхан боломжтой болсныг та бүхэн харж байна. Иргэний агаарын тээвэрчид маань ингэж нийслэлээсээ аймаг, аймагаас сум, бригад руу хүн ардаан зөөж, хэвлэл сонин тарааж, зав чөлөөгүй үйлчилсээр явна. Аль миний аливаа хэргээр зорчих хөдөлмөрчин олон түмнийг зорьсон газарт нь саатгүй хүргэж, нам улсын итгэж найдсан тусгай даалгавар гүйцэтгэх гал туймаг цаг зуурын хүндрэлтэй газар ачаа бараа хүргэх зэрэг олон янзын үүргийг тогтоосон хугацаанд нь осол эндэлгүй чанартай сайн биелүүлж ирлээ. Манай нисэх баг ургах нарнаар эх орныхоо баруун хязгаартай золгож, жаргах нарнаар зүүн хязгаарт нь хүрч, очсон газар бүртээ ард олноо баярлуулж явдаг ажил үйлсийн уйгагүй эзэд юм аа. Иргэний агаарын тээвэр нь улс ардын аж ахуй, хот хөдөөгийн ард түмний хэрэгцээнд зориулж төрөл бүрийн ачаа, машин техникийг тээвэрлэн шаардагдсан газар нь саадгүй хүргэж байдаг хамгийн хурдан тээвэр болж чаддгаараа зон олонныхоо бахархалыг зүй ёсоор хүлээдэг юм. Наримдах Монгол Ард Улсын гавьяат нисгэгч Чодонгийн ажил үйлсийнхээ тухай ярихыг сонсъё. 58 онд өөрийн хэсэг нөхдийнхээ хамт нисгэгч болохоор саналаа өгч 1960 онд уг одоо нисгчийн сургуулийг төгсөөд өнөө хүртэл нисэж байна. Энэ хугацаанд. Як 12, Як 18, Ил 14, А 2, А 24 онгоцуудаар онгоцны дарга багш нисгчээр ажиллаж ирлээ. Нийтдээ 6 сая километр 16 мянган цаг агаарт одоо энэ замыг туулаад байна. За, энэ хугацаанд одоо залуу нисгч нарт багшилж миний шавь нар дотроос одоо нөхөр Батнасан, Бямбасүрэн, Дэлгэрсайхан, Жамсран, Тэрбишдэн одоо залуучууд өнөөдөр их амжилттай нисцгааж байна. Манай нисэх хүчин байгуулагдсаны 60 жилийн ой удахгүй болох гэж байна. Одоо өнөөгийн манай нисгч залуучууд маань алыс хол буулгүй нисдэг, одоо их хурдтай орчин үеийн одоо тийрэлт холиг онгоцыг одоо барих цаг удахгүй ойртож байна. Залуу нисгэгч Дамдинсүрэн Ан-24 хөлгөөр анх удаа бие даан нисэж аян замын үүргийг амжилттай гүйцэтгэж ирснийг тэмдэглэх хамт олонны баярт оролцоцгооё. Одоо манай хамт олонны 70% нь зөвлөлт холбоот улсад дээд дунд сургууль төгссөн нарийн мэргэжилтэй боловсон хүчнээр хангагдсан орчин үеийн хурдан хөлгийг найдвартай эзэмшиж нислэгийн аюулгүй байдлыг хангах баттай үндэс тавигджээ. Өнөөдөр буян тухайгийн төв буудал нислэг хөдөлгөөн удирдах орчин үеийн холбоо радио гэрэл суултын тоног хэрэглэлээр төхөөрөмжлөгдөж ИЛ 18, ТУ 154, ТУ 134, АН 22, АН 3, ИЛ 76 зэрэг орчин үеийн аварга том хөлгүүдийг хүлээн авдаг боллоо. Орчин үеийн техник тоног төхөөрөмжөөр хангагдсан агаарын техникийн бааз, онгоц засварын газар, радио холбооны төвтэй болсон нь агаарын хөлөгт тодорхой цагийн үзлэг үйлчилгээ хийж нислэгэнд найдвартай бэлтгэх боломжтой боллоо. Ийм найдвартай хөлгөөр дүүлэн нисч яваа нисгэгчдийн итгэл нь бат, зорчигчдын сэтгэл нь уйг тавиун байдаг юм. Нисэх байгууллага нь залуу халаа болсон мэргэжилтэй боловсон хүчнийг бэлтгэхэд цаг үргэлж анхаарлаа хандуулж, уйгагүй хөдөлмөрөө зориулж байдаг юм. Залуу нисгэгчдийг тэнгэрийн анхны замд нь нүдэж гаргах нарийн ажил нь багш нисгэгчийн уйгагүй хөдөлмөр, халамж туршлагаас ихээхэн шалтгаална. Монголын иргэний агаарын тээвэр нь олон арван залуучуудыг нисгэгчийн төр сургуулиар бэлтгэж эх орныхоо цэлмэг тэнгэрт аялан хүн ард зан үйлчлэх эрхийн үнэмлэхийг олгодог сайхан уламжлалтай билээ. Тэгээд ч энэ сайхан уламжлалыг манай нисгэгч Осоргарав бахархан ярих дуртай байдаг. Тэгээ багаасаа ер нь нисгч юм уу, тоо физикийн багш эсвэл одон орон судлаачийн мэргэжлийн аль нэгийг эзэмшье гэсэн тийм бодолтой байсан. Гэвч энэ бодол маань тухайн үедээ яг биелэгдээгүй. Тэгээ Хянуун үйлдвэрт очиж ажилласан байсан. А эндээс мэргэжил дээшлүүлэх курс Зөвлөлт холбоот улсад явсан. Яг энэ үед бол зөвлөлтийн одоо нисэх хүчин байгуулагдсны 50 жилийн ойн үйл ажиллагаах үзэх завшаан надад таарсан. А эндээс ер нь энэ үндсэн сонирхдаг мэргэжлүүдээс Сүүлийн 10 жилд нисгэгч техникчдийн тоо бараг хагас дахин нэмэгдсэн төдийгүй. Нисэх сургуулийн зэрэгцээ шүхрийн спортоор хичээлэн суралцагчдын эгнээ өсөн нэмэгдэж өргөжин тэлж байна. Эндээс чодон нэргүй нарын тэргүүний нисгэгчид төрөн гарч цэлмэг тэнгэртээ дүүлж явна. Зорчигчид маань хамгийн богино хугацаанд зорьсон газар хүрч. Ажил төрлөн гүйцэтгэх эрхийн бичгийг иргэний гарын тээврийн ачаа тээврийн албаны үйлчлэгчдээс гаргадан авдаг. Улаанбаатар дорнодын онгоц 14 цаг 20 минутанд нийцэх тул зорчигчид автобусандаа сууцгаана уу? Эх орныхоо цэлмэг тэнгэрээр дүүлэн нисэх эрхэм сайхан үүрэг нь эрүүл үе саруул ухааныг зүй ёсоор шаарддаг юм. Манай эмнэлгийн алба нисэх бүрэлдэхүүний эрүүл мэндэд байнгын анхаарал тавьж, орчин үеийн хамгийн нарийн аппарат төхөөрөмжөөр хяналт шалгалт явуулдаг журамтай. 18 1.8 жил. Тэгэхээр таны сонсголын байдал бол жишээ нь А нь 24 онгоцон дээр 15 жил нисэхэд сонсголын 50% буурна. Тэгээд ч эмч нарын үзлэг шийдвэрлэх үүрэгтэй байдаг. Шалгаад үзье. За, нисэх бүрэлдэхүүний эрүүл мэндийн байдал бол нислэгийн аюулгүй байдлыг хангахад хамгийн гол одоо нөхцөл бүрдүүлж өгдөг. За, нисэх бүрэлдэхүүний одоо хамгийн гол зүйл бол нислэгийн өмнө одоо эмнэлэгт үзүүлдэг. А жилд бол нисэх бүрэлдэхүүн одоо нэг удаа үзүүлж нэг жил нисэх эрхээ сунгуулж авдаг. А улирал тутамд нисэх бүрэлдэхүүн бол эрүүл мэндийн үзлэгт орохоос гадна нислэгийн өмнөх үзлэгийг бол заавал хийж нислэгт гардаг. За, нисэх бүрэлдэхүүн одоо эрүүл мэндээ байнга сайн авч явахын тулд бие бялдрыг чийрэгжүүлэх, зүрх судас амьсгалын эрхтнийг чийрэгжүүлэх. А түүнээс гадна булчингийн уян аримхай чанарыг одоо их сайн байлгах. Тэсвэр тэвчээр хатуужлыг одоо их сайн байлгах. Биеийн тамирын одоо спортоор одоо байнга хичээллэх. Энэ зүйлийн юмнуудыг одоо байнга анхаарч байх хэрэгтэй байдаг. Биеийн тамирын байнгын бэлтгэл сургууль бол манай нисгэгчдэд хүч тамир, зориг самбаа нэмж өгдөг чухал зүйлийн нэг. Тэр тусмаа гарын цэнхэр замаас бууж ирсэн нисгэгчдэд үзэсгэлэнт сайхан байгаль алжаал тайлах идэвхтэй амралт болдог юм. Монголын иргэний гарын тээврийн уудам эхэн нутгийнхаа алслагдсан хязгаарын ард иргэдэд эмнэлгийн тусламж үзүүлэх ариун үүргийг нэр төртэй биелүүлдэг. 1935 онд Бүгд Найрамдах Монгол Ард Улсын эрүүлийг хамгаалах байгууллагын 10 жилийн ойгоор зөвлөлтийн ард түмнээс бэлэглэсэн эмнэлгийн зориулалтай тоо хоёр онгоц өгсөн үеэс эхлэн ард түмнийхээ эрүүл мэндийн төлөө үйлчилж байна. Манай алдар гавьяат нисгэгчид Алтай таван богд, отгон тэнгэр, хархираа, түргэн зэрэг өндөр уулсын зургийг авах, уулчдад туслах хариуцлагатай үүргийг нэр төртэй биелүүлж, хүн ардад дан үйлчлэх холбооны шуурхай албыг хөгжүүлэх хэрэгт чухал үүрэг гүйцэтгэж байна. Манай нисгэгчид зөвлөлт нөхдийнхээ хамт цаг зуурын хүндрэлтэй нутагт зуныг хүргэж байхад нь энэ зургийг авлаа. Тэгээд ч газарт төдийгүй тэнгэрт найрамдал нөхөрлөлийн түүх ингэж баяжиж байдаг. Хоёр талын Батнайдвар радио холбооноос гадна газрын станцын дуудлагаар хэдэн мянган километрийн алст ч ганц ч градусын хазайлтгүй 9 хүрэх нарийн хэмжүүрүүдээр өвч тоноглогдсон орчин үеийн нисэх онгоцоор манай нисгэгчид хөлөглөж байна. Газрынханд бол үржил шимт хөрсөндөө үрс суулгах эд ажлын улирал. Нисгэгчид маань дэлгэр уудам эх орныхоо зах хязгааргүй тариан талбайг агаараас бордох их ажлын үе. Авиа химийн нислэгийн анхны гарааг 1958 оноос эхлэж Атрын олон арван сангийн аж ахуй эх орныхоо нэгэн их баялаг болох тариан тэнгисийг арвижуулах эрхэм үйлсэд чамлашгүй ихийг бүтээлцсээр ирлээ. Ойг хамгаалаж үржүүлэх, зөв зохистой ашиглахад манай нисгэгчид чухал хувь нэмрээ оруулсаар байна. Тийм ээ. Энэхүү хүнд хэцүү нислэгийн тусгай үүргийг гүйцэтгэхэд газраас онгоцны аюулгүй байдлыг хангах, нислэгийн нарийн тооцоонуудыг хийж өгдөг. Энэ тухай штурман Александр ингэж ярьсан юм. Нислэгт гарах зөвшөөрөл өгдөө. Нислэгт явж байх үед газрын гадаргуу харагдахгүй байх нөхцөлд уг онгоцны нисэж байгаа орчныг, газрын онгоцны байрыг, нислэгийн замд тохиолдож болох цаг агаарын аюултай үзэгдлийг тойрох, мөн түүнчлэн нислэгт нөлөөлж болох уулсын өндөр зэргийг тойрч гарах тооцоог хийнэ. Үүнээс гадна уг онгоцыг очих аэродромд очих ёстой цагт нь буулгах нислэгийн одоо горим. Монголын иргэний агаарын тээврийн тэргүүний ажилтан ажилчдын анх дугаар зөвлөгөөн боллоо. Монголын иргэний агаарын тээврийн удирдах ерөнхий газрын дарга нөхөр Хурандаа Лхагва эхэлж түүх тойгон угтаж зохиож байгаа олон талт ажлынхаа тухай танилцууллаа. Зөвлөгөөнд оролцогчид Монгол Ардын хувьсгалт намын 18 дугаар их хурал Төв хорооны 9 дугаар бүгд хурлын дайчин шийдвэрийг хэрэгжүүлэн төлөвлөгөөт зорилтуудыг биелүүлэхийн тулд буудал, алба, салбар нийт нисгэгчдийн дунд социалист уралдаан өрнүүлэн зөвлөлт нөхдийнхээ ариун баялаг туршлагаас ажилдаа нэвтрүүлэхээ илэрхийллээ. Нийслэл хотын маань баруун урд дүүрэгт байдаг Буянт-Ухаагийн нисхэн усны буудал өнөөдөр өөрийн эх орны төдийгүй олон улсын иргэний агаарын тээврийн нэгэн том зангилаа болж чадлаа. Москва Улаанбаатарын хооронд 7 хоногт 3 удаа ТУ 154 А онгоц шууд нисэж мөн Улаанбаатар Эрхүүгийн хооронд Монголын иргэний агаарын тээврийн АН-24 онгоц нисдэг болсон юм. 1965 онд Берлин хотод байгуулсан социалист орнуудын иргэний агаарын тээврийн байгууллагуудын хооронд нисэхийн ашиглалт, худалдаа, тээвэр, санхүүгийн салбарт хамтран ажиллах хэлэлцээрт Монголын иргэний агаарын тээврийн байгууллага байнга оролцож зөвлөлт холбоот улс, Болгар, Чехословак, Унгар, Куба, Румыны иргэний агаарын тээврийн байгууллагуудтай үйл ажиллагааны олон салбарт хамтран идэвхтэй ажиллаж байна. Монголын нисэх хүчний нам олон нийтийн байгууллагууд Ахмад үеийнхний хувьсгалт дайчин уламжлалаар залуу үеэ хүмүүжүүлэх, тэдэнд энэ наснаас наалч эх орон чүзэл олгох нэг чухал хэлбэр болсон гурван үеийн чуулга уулзалтыг зохиодог сайхан уламжлалтай билээ. Чуулга уулзалтанд оролцогчид Монгол зөвлөлтийн мөнх наримлын бэлэг тэмдэг болсон Халх голын дайчдын хөшөөнд цэцэг өргөж гүн хүндэтгэлээ илэрхийллээ. Халх голын дайнд оролцож явсан ахмад нисгэгч Боргой дурсан ярихдаа. Монголын их хүчин 1939 оны хувьсгалын байлдаанд оролцлоо. Оролцохдоо Монголын нисэх хүчин үүсч байгуулагдсан цагаас эх орон хувьсгалт ололтон гадаад дотоодын дайсны халдлагаас хамгаалах үүргээ нэр төртэй биелүүлэн 1932 онд Баруун дөрвөн аймагт гарсан хувьсгалын эсэргүү бослогыг дарах 1939 1945 онд Японы милитаристуудыг бодсоход зөвлөлтийн армийн нисэх хүчинтэй хамтран байлдааны үүргийг нэр төртэй биелүүлж ирсэн юм. Барамгай гавьяа байгуулсан бөгөөд баримдах Монгол ард улсын Баатар Дэмбэрэл, Шагдарсүрэн, алдарт нисгэгч Зайсанов Бор, Зөвлөлт холбоот улсын Баатар Судец, Кравченко, Грицевец нарын гавьяат үйлснүүдээрээ манай залуу үеийнхэн бахархаж байдаг. Бүгд наримдах Монгол ард улсын Баатар, Зөвлөлт холбоот улсын Баатар сансрын нисгэгч Гүр Аргачаа ярихдаа нисэх хүчин хөгжлийнхөн. 60 жилийн хугацаанд түүхэн сайхан замналыг туулж ирсэн юм. Энэ 60 жилийн хугацаанд манай нисэх хүчний хэд хэдэн үеийг манай нисхийн байгууллагууд хүмүүжүүлж бий болгож гаргасан ийм түүхтэй уламжлалтай сайхан хамт олонны дунд ажиллаж байсандаа би их баяртай байдаг. Манай нисэх хүчин байгуулагдсан анхныхаа өдрөөс өнөөдрийн өдрийг хүртэл зөвлөлтийн ард түмний өгөөмөр тусламжийг хүртэж ирсэн. Тийм учраас нисэх хүчний хөгжлийн маань түүх Монгол зөвлөлтийн ард түмний одоо Ганбат найрамдлын түүхийн нэгэн хэсэг нь гэж би бахархаж баярлаж явдаг. Монголын нисэх хүчний 60 жилийн түүхтэй босгон дээр Монгол Ардын хувьсгалт намын төв хорооны ерөнхий нарийн бичгийн дарга Бүгд Найрамдах Монгол Ард Улсын ардын их хурлын тэргүүлэгчдийн дарга нөхөр Батмөнх тэргүүтэй манай нам засгийн удирдагчид Монголын ардын армийн дугаар ангид зочлон ирсэн юм. Бүгд Найрамдах Монгол Ард Улсын Батлан хамгаалах яамны сайд Хурандаа генерал нөхөр Ёндон Монголын нисэх хүчний командлагч хошуучи генерал Санжимитов нар тус ангийн ажил байдлаас тодорхой ярьж танилцууллаа. Нөхөр Батмөнх олон улсын байдал нэн хурцдсан нарийн төвөгтэй өнөө үед аялдааны болон улс төрийн мэдлэгээ байнга дээшлүүлж, сонор сэрэмжээ улам өндөржүүлэн милитарист бүлгийнхний аливаа оролдлогод хатуу няцаалт өгч социализмын байлдан ололтыг бэхжүүлэн зузаатгах үйлсдээ улам их амжилт гаргахыг нийт дайчдад хүсэн ерөөлөө. Монголын нисэх хүчин нам засгийн хайр ивээл зөвлөлт холбоот улсын сэтгэл харамгүй өгөөмөр тусламжийн үр дүнд түүхийн ахар богино хугацаа өнгөрсөн 60 жил орчин үеийн нисэх хүчин болтлон хөгжиж ирлээ. Монгол Ардын хувьсгалт намын нийгмийн эдийн засаг, улс төрийн бодлогын гол чиглэл нь олон улсын энхэд тайван социалист системийн эрх ашгийг батлан хамгаалах, империалист дайны аюулыг сэрэмжлэн зайлуулах явдал мөн билээ. Өнөөдөр Монголын нисэх хүчин түүний анги салбар, нийт дайчид, төрөл мэргэжлийн бусад нэгтгэл ангиудын хамт эх орныхон социалист бүтээн байгуулалтын соргог манаанд бадтай зогсож байна. Алтай хянганы завсар атар баялаг орон аав ээжийн минь оршисон аштын заяасан нутаг алтан нарны туяанд ингэчин тогтносон орон мөнгөн сарны гэрэлд мөнхчин гялалзсан газар энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон.